Хүүхэд залуусын дунд ухаалаг гар утсны хэрэглээ түүнд зарцуулах хугацаа ихсэхийн хэрээр тэдний сэтгэц болон зан арга шинжит нь өөрчлөлт ордог болохыг мэрэгжлийн эмч нар хэлж байна. За одоо зүгээр уцаар оролцохгүй хөхтэй бол би зүгээр шүтээ зөө. Байна. Хин. Манай дүү. Би энэ. Бишээ 20 нас хүртэл 15 нас дээш. Уцаар оролцохгүй юм байна. Хамгийн их нь 15 нас дээш уцаар оролцох. Дээш юу? Бага. Ямар? Хөдөө байдаг хүмүүс. Наа тийм. Бас сэрэхтэй байдаг хүмүүс. Тийм. Батлах та тоглоод байдаг хэсэг уцаараа. Тэгээ би бэлт шүү. Хөөй. Э. Дандаа уцруудаа сагвал ээжээс ээж рүү хожигдохоор ус мусаа шиддэг шүү дээ. Хойлоо уцруудаа пад уцтэй шоод жаага. Падан дээр кино уцж жаагаад ээж пад хураа. Пад хурааж яасан эзүүгүй юм бэ нэ. Онцгой бүтээлийг ойрхоос